Hi guys. За, тав дахь өдрийн бичлэгээр уулзж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд өнөөдрийн бид хэдийн өглөөний routine бол хийгдсэн. За, өдрийн юмнууд хийгдсэн байгаа. Тэгээд одоо өнөөдрийн бичлэгээр ямар бичлэг хийх гэж байна вэ гэхээр өмнө нь vlog дээр хэлсэн шүү дээ. Энэ хаартан доторх одоо гоё дурсамжтай бичлэгнүүдийг та хэдтэйгээ хуваалцнаа гээд. Тэгээд энэ дотор бол бүр аймар олон бичлэг байгаа тий. Миний санаж байгаагаар бол Хурмын бичлэг байгаа, Хөрсгөл явсан бичлэг байгаа, Филиппин явсан бичлэг байгаа, Турк явсан бичлэг байгаа. За, ер нь тэгээд нэлээд олон бичлэгүүд байгаа. Тэгээд бас зураг ч байгаа. Тийм аймар гоё гоё зурагнууд ч байгаа. Тэгээд нэг хэлэх юм нь болохоор юу? Одоо бид нар ингээл Хөвсгөл явхад 128 ГБ дүрсээ ингээл алдсан ингээл хэлсэн шүү дээ. Тэр дүрснүүд хүртэл байгаа. Гэхдээ тэд нар ингээд гацаатай байгаад байдаг байхгүй юм жирэлзээтэй. Тэгээд тэрийг edit лэхээр ерөөс ямар ч ашиггүй дүрс болчдөг. Тэгэл Render лэгддэг. Тийм. Ее гэж үлддэг байхгүй юу. Тэгээд бас тэрнээс болж аймар олон бичлэг гарч байгаагүй. Тэгээд тэр бичлэгнүүдээ одоо бүгд харцгаая. Тэгээ энэ бичлэг бол ер нь бол аймар гоё free гоё дурсамжаа харсан тийм бичлэг байх болно. Тэгээд одоо энэ хард маань байна. Одоо томруулч те. За, бид хоёрын хард бол жоохон зэгцгүй байгаа, жоохон замбраагүй байгаа. Гэхдээ бид хоёр өөрсдөө хараад ойлгоч те. За, энэ хурмын бичлэг бол бид хоёрын YouTube channel дээр орчихсон байгаа. Гэхдээ энэ бид хоёрын бас хардан дээр яг ингээ бүрийнхээрээ байж байгаа. Тэгэхээр бүгдээрээ эхлээд хурмын бичлэгэн дээрээ reaction бичлэг хийцгээе. Энэ бол одоо reaction time аа гэж. За. Гоё үзнэ. Дугуйн чангалж байгаад. 7 минутын бичлэг болж байсан юм биш тий. Йоо. Хайр тэвчээртэй. Хайр энэрэнгүй. Хайр атаархдаггүй. Хайр агсагнадаггүй. Хайр ихэрхдэггүй. Зүй бус авиралдаггүй. Өөрийнхийг ирдэггүй. Зэвүүрхдэггүй. Үс хураадаггүй. Зүй бус зүйлсд баярладаггүй. Харин үнэнд баярладаг. Бүгдийг далдалдаг. Бүгдэд итгэдэг. Бүгдэд найддаг. Бүгдийг тэсвэрлэдэг. Хайр хэзээ ч дуусдаггүй. Оо, жоохон шар тусаад байгаа юм аа. За. Ингээд аймар гоё бичлэг ингээд хийгээд те YouTube дээрээ тавиад ингээд үлдээчихээр үнэхээр гоё мэдрэмж төрөх юм аа. ингээд хэдэн жил сарын дараа үзсэн ч угаасаа гоё байх нь тодорхой. Аймар гоё шар ус босч байна. Тэгээ энийг үзег бас аймар удсан байгаа. Яг хийж явах үед бол аймар догдолж хийж байсан те. Гоё үе байсан шүү бас. Яг дуу аймар гоё. Яа, ямар гоё цэмцтэй. Энэ дүрсийг бид нар өөрсдөө авсан гэдэг. За. Яг энэ үеэр ингээд нэг гарч ирээд алхдаг шүү дээ тий. Яа, миний яг дотор төрж исэн мэдрэмж нь ямар байсан гэж. Бүр ингээд аймар хэцүү болчтой юм яг ингээд хаалга гоол гарч ирээд алхангуут ингээд энэ ч ингээд татаад идэм байл аймар сайн ингээд. Ингээд өөрөө инээгээд ингээд. Тэг ингээд инээдээ сая ингээд барих гээд дийлэхгүй байгаад одоо та хэд хардаа бас. Ингээд инээх гээд ингээд болиулах гэж чадахгүй инээгээд одоо харж байгаа. Тэгээд ингээд болиулаад тэгэл өөрөө инээгээд. Тэг аймар юм догдолсон тийм мэдрэмж байт юм лээ. Та Хойлосоо гар ирж байгаа юм шиг харагддаг шүү дээ. Тэгсэн үү? Чамд тэгж харагдсан уу? Мэдэхгүй би анзаарсан. Чи одоо хар даа. Хоёр нэг уулзаад гар ирж байгаа юм шиг байна гэж байгаа шиг. Одоо хараарай. A starlet. За сайн. I am drunk, but I'm made for. I was made to fall in love with. Тэгэхээр дагаж бэлгээтэй танилцуулж байхгүй юу ингээд. Тэгээд найзууд болж байгаа ямар хайртай харж байгаа. Аа, ямар хөөрхөн найз хүн бэ гэж бодсон. Тэгээд бүх найзуудыгаа үргэлж ойлгох гэж хичээдэг. Маш их баярлалаа. Чи миний Яа, энийг сонсох. Мөнхийн эзэн таныг ивэл ерөөл болон. Чихэн айлыг энэ өдрөөс бүхий л өдрүүдийг ерөөл таньсан залбирч байна. Амен. За. Энийг харахаар ингээд инээд төрөөд юм. Тэр хоёулангийнх. Яа, тэгэхээр би яг хөрмийн хоёр нөө surprise болгоод гэнэт дуулаа гараад ирсэн байхгүй юу. Наги ахын нөгөө саран гэдэг дуу шүү дээ. Тэгээд тэр дууны клипэнд бид хоёр бас тоглож исэн. Тэгээд яг тэр дууг бас дуулвал аймар гоё юм болов уу гэж бодоод би наан бүр ингээд хөрмийнхөө өмнөх өдрөөр бэлдээд, тэгээд зүгээр яг хурим дээр ингээд дуулах гээд наагийнх микрофон өгөөд дуулсан чинь яг солгоор орчтیں۔ Чи гэх. Гэхдээ цаашаа гоё явсан л даа тий. Гоё явсан мэт. Тэгээ яг саний дүрсийг харахаар солгоорж байгаа үе санаанд ороод жоохон инээд өрдөд тэр хоёлаа гэ. Манай саний хоёроос нөгөө нэг мэндээ ингээд ундралыг гуйна гээд бараг өмнөх өдрийнх нь биш ээ, бараг тэр өдрийнх нь өглөө нь над руу ирээд би бас яг хөрмөч хоёр ундралыг ингээд гуйчих уу гэж залгасан. Яана чи амжих юм уу гээл одоо бүгд мөгч хаанаас олох юм бэ гээл бүр яг сандралдчихсэн. Гэхдээ би бас өөрөө нөгөө сандралцаас болохоор тэр үеийг бүр ингээд фүнк гэ мартчихж. Гэхдээ мэндийн дотор бас аймар хэцүү байсан байхаа. Яг нэг өвдгөө салгансан. Тийм, хурим болохоос яг цагийн өмнө л яг шийдвэр гаргасан шүү дээ, тий. Тэгэл бүгж авчи энэ тэрийг л. Фүү, энэ бас нэлээд хөдөлсөн байхаа. Тэгээ энэ үе бас хурмын маань хамгийн гоё үе одоо болж дурсамжинд үлдсэн байна. Тэ? Яа. Yeah. Би аймар их паузлаад байна. Гэхдээ яг энэ дундуур явсан мэдрэмжийг эхлээ ярьчих уу. Тэгээ хүмүүс үзвэл аймар гоё шүү. Ингээ яг ингээд бүгдээрээ за бүгдээр гарнуудаа ингээ нийлүүлээ зогсоорой гэж хэлээл. Тэгэл бид хоёр яг энэ голоор нь явсан мэдрэмж нь ямар байсан гэж. Фү аймар те. Гэл одоо ингээд дээрээс нь харж байгаа хүмүүс ингээд дээрээс орилоол. Аз жаргал хүсье гэл. Тийм, аз жаргал хүсье гэл. Ёстой хайр хүсье гэл бүр энэ тэндээс яг кинон дээр гардаг шиг мэдрэмж төрсөн. Гэл аймар дежавю үдэж байгаа юм шиг бүр ингээл фүн фүн гэл ингээл аудионууд нь орж гараал бүр тий. Йоо бүр ингээл юу болоод байна гэл яг тийм мэдрэмж авсан энэ хоёр бол одоо та хэд үзэхээр яг мэдрэгдэх байх. Бүх хүний ам нь хөдөлж байгаа. Яа, нүдэнд дүлэвсэл гэж цааш. Эдүгээ, итгэл, найдвар, хайр гурав үлддэг ч хамгийн агуу нь хайр мөн. Яа, бүр сэтгэл хөдлөлээ. Үзэг үжил болчихсон шүү дээ. Харин үзэг жил болчих. Оо ямар гоё. Хаа тийч. Яа. Тийм ээ. Энийг олон үзвэл аюу хэцүү уйлаад байхаар аюу хэцүү ч л гэнэ тийч. Сайн нэр бичлэг хийжсэн тулдаа л бүр яг уйлахгүй өнгөрч чадлаа. Сая бүр яг ингэж сэлгэнэл өнгөрлөө яа. Хамаг дурсамж сэдэрлээ. Бүр хамгийн гоё бичлэг байна. Тэг энэ зүгээр бид хоёрын хувьд бол яг энэ орчлон дэлхийд байж болох хамгийн гоё бичлэг. 7 минутын мөртлөө аймар урт юм те. Урт юм шиг санагдчихсан. Гэтэ ковидоос болоод нэг жоохон хамаг эрч хүч унтсан ч юм шиг те санагдчих шүү те. Удахгүй ингээд гоё болохоор бас дахиад гоё юм ингээ хийж бүтээмээр. Дахиад яг ийм дурсамжийг яг ингээд дараа нь үзэхэд бүр хинээс ч ичгээргүй те. Энэ орчлон дээрх хамгийн гоё бичлэгнүүдийг бас ингэж хийж үзмээр байна. <laughs> Гэтэ хурмын үеэр ингээд тэр өдөр аймар хурдан өнгөрцөн дээр. Тэгсэн. Би одоо ингээд яг бүрэн санадаггүй шүү дээ. Бичлэгнүүдээ үзэж ижил аа энэ үед яг ийм болсон доо гэж яг санадаг. Тэрнээс бол ингээд аймар юм фүнк гэж хурдан өнгөрчт юм билээ. Ерөөс яг тэр үедээ гоё юм аз жаргалтай happy байж чаддаггүй. Ингээд сандраад твдээд яарсаараа л ингээд хамаг цаг нь яваад дуусчихсан юм тий. Бид хоёр энэ бүгд аймар түүхтэй. Ямар түүхтэй гэхээр <laughs> single дээр илүү мэдэх байх. Тэгээ бид хоёр single дээр нөгөө тус тустай найзуудтайгаа яг хүүс хүүсийнхээ найзуудтайгаа тэмдэглэчээд тэгээ хоёулаа нойргүй онцсон. Өглөө шууд манай найзууд бүгд унтсан юм. Тэгээ бид хоёр өглөө шууд нойргүй уулзаал нөгөө нэг мөнгөн завийн орсон юм а тий. Бүгжээ хайгаал. Тэгсэн чинь ерөөсөө таалагдах бүгж ерөөсөө гарч ирээгүй. Тэгээ бид хоёр бас нөгөө хээ угалцсан бас нэг тийм дуртай биш байхгүй. Тэгээд ийм гоё цулгуй, энгийн simple ийм бүгжинд аймар дуртай. Тэгээ бид хоёр яг ийм бүгжийг хаанаас авч болох вэ гэж нэлээн бодсон тий. Ээжид л нойргүй бүр толгой ажилладаггүй. Тэгээ бид хоёр алт мөнгөний дархаа ороод ингээд монет авч байгаад тэгээ энийг хайлуулж байгаад аймар гоё хийлгүүлсэн байгаа. Энэ бол яг Lord of the Rings-ийн бүгжтэй адилхан тэр. <laughs> Тэгээд хийж байхад нь ёо бараг 3 цаг гэсэн тий. Хараад 3 цаг бүр ингээд хараад. Нөө алт мөнгөний дархаа ах чинь зохиол дахиад хайлуулаад зохиол аймар сайн чанартай бүгжийнхэнд бол бүр аймар бас сэтгэлээ гаргаж хийсэн хоёр дүү ингээ хуримаа хийж байгаа маа гэж хэлсэн чинь тий аймар гоё хийж гисэн. За тэгээд хурмын бичлэг бол нэг иймэрхүү байна аймар гоё илаа. Йоо. Бүр сэтгэл хөдлөж эхлэв. За одоо энэ дотор нь шүү дээ тий. Энэ хэсэг бол ингээд Toyota-тай ярилцж исэн гоё бичлэг бас гарах байсан, бас гаццсан. За энэ доошогоо хүсгэл рүү ингээд дөнгөж гарч байгаа дүрсүүд бас байна. Тэгээ бүгдээр гаццсан болохоор ямар ч ашиглах боломжгүй болцсон. Би аль дээр энэ чинь гоё бичлэг харсан шүү дээ. За нэг анхны юм санаа байна. Үгүй манайхаа нөгөө богийг ингээд дун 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 гэнгүүт харах хэрэгтэй юм. За. Йоо. Яа. Йоо. Над нэг санаа байхгүй юу? Ямар санаа гэхлээр одоо ингээд гоё хэдүүлээ те ингээд мянган километр ингээд нааша туулж ирчихээд л те. Чи бас ядарч байгаа шүү дээ би юм. Тэгээ сайхан унтахын өмнө те бөөндөө ингээ уулзаа, сайхан ярилцаа. Хүний хоёр хоёр бий бол юм. Гоё юм шүү. Гоё. Ер нь бол намайг архи фильмийн дургүйг аймар мэдж байгаа. Тэгээд бас уурлачихсан байгаа дээр ингээд нэмээд уурлуулж байгаа царай нь юм билээ л дээ. Нэмээд уурлуулж байгаа юм билээ. Тэгээд яг одоо уурласан гоо цаашаа гарч байгаа. За 5 6 7 8. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday to me. Happy birthday to you. Уг нь асаагаад хэрэг байсан байхгүй юу? Хоёр ярьжсэн тоо тийм л байсан. Тийм тэр чинь. За үслээ бодоол дагаа үлээ. Нэг аваа явуулсан юм. Наа царайг нь авах. Би бичлэг хийгээрэй. Би бичлэг хийж. Аа. Ууртай л харагдаж байна да. За ингээд цаашаа юм болоогүй тэгээд. Тэгээс тэгээд нэг бас нэг юм хүн болж исэн. Нэлээ ууртай төрсөн өдөр болж исэн юм байна. Дөнгөж яг болж эхэлж ирсэн. Тэгээд аймар удаан машин барьсан болохоор аймар стресс. Тэгээд төрсөн өдөр хүргэж байгаа царай нь бас нэмж уурлуулж ирсэн доолж муулаа тэг. Гэтэ яг ингээд би нэлээ стресстэй байж байгаа л манай хэд бас гоё мэнд төргөл торт морт үлгэлгэсний дараа бол би бол аймар гоё болц тэ. Тэгэл бүгдээрээ сэргээл хүү хаа гэл. Энэ хараад Jason J Life Story гэд байгаа. Тэгээ ийшээ орохлоор 19 оны бичлэгүүд байгаа, 20 оных байгаа. Энэ ээж утас гэнэ. <laughs> Энэ дөрөвдүгээр хэсэг гэж юу вэ? Тий, өвсөн зам. За ус руугаа ороо. Өглөө ёо. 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 Ёо, ядраач. За өглөөний мэнд. Нэр өстө гоё харагдаж шүү дээ өнөөдөр. Тийм. Өстө гоё харагдаж шүү дээ. Нэр айгу хөөрхөн дандаа хайраа юу ч үсэн гоё харагдаж байна. Гоё юм, гоё юм гэдэг. Надад ч гоё шүү дээ. Нэр тэ юу ч юмсан гоё юм чи. Яг өөрөө бас энэ дажгүй байсан шүү дээ. За, завиндаа суугаад аялдаа гарлаа да. Яа, ямар гоё харагдав. Something хамтаа. Оо, чихээ бүр. Энэ аяллын турш бол Мөнхөө гэд манай найз. Тэгээ Сандаг гэд манай зураг дардаг ах юм уу. Бид хоёрын хуримын зургнуудыг дарж гисэн ах. Үнэхээр Тэгээ энэ хоёр бүр ёо аймар одоо юу гэдэг. Тэг бүтэлгүн чааш бүтэлгүн бол биш. Гоё юм. Аймар хөгжилтэй бүр ингээд аяллыг бүр хэзээ ч уйдахтай байлгаагүй. Тэгээ аймар фейлддэг. Тэр нь аймар. Одоо хүртэл ичээ гэж ивхээ гэж байгаа байхгүй. Хоёулаа нэг модноос зурсан сэлж чадахгүй юм. Миний хоёр бүр тийч бахан ханж байна. Татаж унж идэг нас. Яг өөдөөс нь харчихсан чи аймар инээдтэй харагдсан. Сандаг үхлээ үхлээ. Үхлээ. Йоо, бүр ингээд нэг хэсэг бүр ингээд чийлрээд бүгдээрээ хэвтчихсэн тий. Бараг 10 минут болсон уу? Тэгээ доош ороод ингээл. Тэгээ агаснууд юу хийж байгааг нь хараад л. Yeah, you told me the other day you'd be coming back today, but you didn't. Oh no. There's much that I can do, really for the big us too, and I miss you, baby. Show me the way I can be with you. You with her, I know I saw you. Breaks my heart, but what can I do? It is life, I know I lost you. Бичсэн арай. Бичсэн үү? Далир байгаа маа би. Яана. Нэш хүрээд иртээ. Та нүүр чи ямар аймар болсон юм бэ? За миний яг дараа нь бичлэгээ хараад за наашаа хар. Йоо юу. Яг наашаа хар. Дараа нь бичлэгээ авах юм уу? Миний яг ингээ хараа тогтохгүй байгаа юм шиг харагдаад байгаа юм. Наашаа. Йоо. Яа. Гоё бичлээ. Яа, би бүр ядраад өсөө. GoPro гоё харагдаж байна. Гоё харагдаж байна. Аха. Одоо л аймар гоё харагдаж байна. За хоёр үсрээрэй. Хажуугаар нь бас ингээ аймар зайрмаг маймаг зараад явна тий. Харин тийм нэг жижиг завтай хүмүүс зурж байдаг. Зайрмаг зараад. Юу зараад байлаа? Зайрмаг зарж байсан. Coconut. Тий, coconut зараад. За. Манила өстө. Филиппинээр явсан бичлэг иймэрхүү бай. Тэр Манилагийн нэг жоохон зах хавар очсон чи юу үгчээсэн. Аймар ч юм гэдэг. Стресстэй. Одоо явмаар санагдаад тэндээс. Ой юм плажтай зураг. Хаана? Тэр биш. Оо тийм шүү дээ. За гарга гарга гарга. Үгүй яах вэ? Өөр хэдөө томруулж ил та. Аймар шийтгүүлсэн өөр. Өөр хэдөө. Моо энэ бүр дүрдээ орсон. Яа. Ёстой гутамшигтай л байсан бах та тий. Харин тий. Хөөрхөн шийтгэл л байсан юм да одоо. Өө, Got Talent-ийн зураг шүү дээ. За энэ бол ингээд маш гоё дурсамжтай зураг байна. Бас л яг амьдралын одоо бас нэг гоё амтлах ёстой мэдрэмжүүдийн нэг юм ба да. Аа хоёулаа чинь энэ аймарлаг юм. Соёотой ээжээ. Миний харих бас нэг жоохон дали дали юм тий тий. Тий. Одоо ч аймар гоё болцоо. Авьяаслаг монголчуудын үеийг ингээд гуравт үлдчихээ. Бас ингээ худлаа өнөх хүн бас нэг рүү шуналцсан юм билээ шүү дээ гэдэг байхгүй. Дуучих үдэ гэл аймар сандраал би дуудаагүй л тий. Гэхдээ 3 дахь хоёр бид нарт бол болсон аймар гоё юм. Hip Hop Season Dance Camp нэг А энэ чи hip hop season. Тэр гаднаас бас ингээ бүжигч авчирч ирсэн байна. Энэ юу гүлгийн влог вэ? Good morning everybody. Йоо. Миний бичлэг. А энэ Богийн влог юм биш энэ нэр мэрээ ямар сонин өгд юм бэ энэ Боги. Тэгээ наа чи нөгөө энэ влогоо хийх гэж аймар удаад Аа санацсан тий. Тэгээд аймар санаж яатсан влог гэлээ ямар ч гэсэн бөө юу болгож л гаргасан. Тэгээ жоохон дургүй нүрж гаргасан юм шиг. Тэгснээ тийм нэр. Гүлгийн влог гэдэг нэртэй гаргасан байдаг ч. Энэ чи да нэр нь өшөө юу хийсэн сая. Өө. Ачаарай. Гүлгийн влог дахахаа гэж. Боги нэр сайхан ш. Нөгөө дүрснүүд нь энэ тэндээс олдохгүй байсан юм шиг байна. Тэгээд яасан гэдлээ. Энэ влог нь гарах гэж л ямар ч байсан аймар их ийм ядаргаатай юмнууд болсон юм шиг байлээ. Тэгээд гаргачаад араас нь гүлгийн влог гэсэн юм шиг үлээ. Тэгээ нөгөө эдитэлж байхдаа дургүй нүрж байхгүй юу? Харин тэгсэн л юм шиг тийм. Тэгсэн ийшээ хав харах юм. Өө За ёстой гүлгийн влог байна да. Тэр ийшээ харлаад шүү дээ. Тийм байна. Ингээд Юм гарахгүй. Юу байна? Энэ гэхдээ юу болж байсныг харах уу? Аа чи Good morning everybody. Миний бичлэг. За өнөөдөр апрел 4 сарын 11 өдөр байна. 4 сарын 11-ний өнөөдөр За Ой, мэндэ чи ийм залуухан байсан юм биш. өнөөдөр би тэгээд өнөөдөр тэгээ богийнхаа төрсөн өдрийг мэдэх юм шүү. Зарим мэдэхгүй шүү дээ. За өнөөдөр богийнхаа төрсөн өдөр тэгээд бид хоёр. Өнөөдөр боги ахын төрсөн өдөр подоо бид хоёр лагер явах гэж байна гэсэн. За 1 2 3 Би ерөөсөө зэрэг За өнөөдөр богийнхаа төрсөн өдөр тэгээд би тэгээд Инхчин нэгэн лагер дээр очиж буц авах гэж байна. Ямар их чинь? Эгшиглэн гихж байгаад ингэчин гээд эгшиглэн ингэчин гэлчихгүй юу? Ингэчин гэдэг үү? Яа би бүр манарч. За өнөөдөр богийнхаа төрсөн өдөр тэгээд бид хэд очиж лагер дээр гоё агаарт гарч. Очоод юу лээ? Нөгөө нэг гахаа мах шарж идээд цаг тоглоод маалтаад Мах захаа хүн баг. Тэ сангимсал. Цэнгэв Тэр дүрсэн тэгж гарч мараа нагаа тий. Гоё. За төрсөн өдрийн мэнд. За баярлалаа. Аа. Гэн гэн гэн. За сайхан мэндлээ мэндлээ авч. За Баска, Баска сан. За баярлалаа. За сайн уу? Hi. Hi. За. За хоёулаа ч яах вэ? За Ундралыг аймар таньдаг шүү дээ. Эхлүүлсэн байх шүү бас. Яг ёс журмаараа. За бид одоо лагер явна гэсэн төлөвлөгөөтэй өнөөдөр ингэ бөөндө цуглаад. Энэ ерөөсөө л гөлгийн влог байна. Симба. За. Тэгээд өнөөдөр бид хоёр баг хаартай ухна гэж байгаад YouTube-д орчихсон байсан бичлэг мэтэл баг үзчих шиг боллоо да тий. Гэхдээ ухах юмнууд бол зөндөө байгаа. Өнөөдрийн ухалтыг бол ингээд дуусгачихъя. Тэгээд маргааш ч юм уу тэрний цаад өдөр ч юм уу дахиад гоё тухтай ухаад сууя. Тэгээд маргаашийн бичлэгээр уулзцгаая. Маргаашийн бичлэг бас ямар ч бичлэг байж болно. Тийм ээ. Тийм ээ. Тийм ээ. Тийм үү? За тэгээ бүгдээрээ маргаашийнхаа бичлэгээр уулзцгаая. Тэгээ угаасаа өдөр болгон влог хийвэл жоохон уйдгартай болно. бид хоёр тэгээ аль болох Аль болох креатив байх гэж хичээж байгаа тий. Бичлэгнүүдээ гоё өөр өөр байлгахыг хичээж байгаа, бодож байгаа. А тэгээд бас дээрэс нь яг энэ карантины хугацаанд яг өдөр болгон нэг юм хийгээд байсан чинь жоохон юм залхаж илээ тий. Ингээл өглөө босоод яг нөгөө нэг өглөө босоод авьяасаа тэгэл босч ирээл дасгалаа хийгээл гүйгээл тэгэл орж ирээл хоолоо хийж тэгэл тэр болгоноо ингээд бичээл яваад болохоор сүүлдээ бас жоохон өөрөө залхаж илээ. Бид хэдэд гайгүй ч гэсэн үзэж байгаа хүмүүстээ бол Тийм. Тэгэхээр аль болох креатив байх гэж хичээ. Тэгээд бид нар чөлөөт цагаар бас нэг жоохон хэвтэж мэвтээд кино мино үзээд ч юм уу те. Бусад залуучуудын байдагтай адилхан бас байхыг хүсэж байна. За тэгээд маргааш бичлэгээр уулзцгаая. Маргааш ямар ч бичлэг орж магадгүй. Баяртай. За тийш баяртай. Баяртай. Some.